Үнэхээр багш нараа одоо бахархаж байна. Дурын багш босоод англиас бол англиас, японоос бол японоос бол японоос синхрон орчуулга хийж байна. Энэ бол үнэхээр гайхамшигтай. 20 25 жилийн өмнө бид энийг мөрөөдөж хийдгүү байсан. Тэгэхээр ийм сайхан одоо эрдэмлэг, ийм сайхан оюунлаг, ийм олон улсын түвшинд бэлтгэлсэн ийм сайхан багш нар, ийм сайхан мэргэжилтнүүдээр би багтж байна. Та бүхэнд баярлалаа. Аа, юуны түрүүний 30% цалингийн өн дээр санал оруулахдаа оюун их багшийг манай Эрдэнэтийн зөвлөлийн нарийн бичгийн дарга оюун их багшийг бас орсон байна. Уучлаарай. Үлслээч. Маргаашийн сургалтын дээр би ямар ч байсан бүх сургалтанд оролцож байгаа хүмүүсийн хүмүүстэй болохоор нүүр ам судлалын сургуулийн нэрийн хүмүүс өргөмжлөл болов. Энэ мэргэжлийн хяналтын ерөнхий